Бид нэр энэ эх оронч Аюуржийн Понцог гэдэг хүний хөшөөн дээр ирээд байна. За энэ хүн бол Говьтай аймгийн Бугат сумын харьяат хүн байсан. Манай нутгийнхан Гонгоо Понцог гэж нэрлэдэг. Их боловсролтой хятад герман хэлтэй тийм хүн байсан юм билээ. Тэгээд энэ эх орны даалгаврыг үүсгэж энэ баруун тишээ энэ урд говь руу хятад руу Шинжаан руу 3 удаа тагнуулд явсан байдаг. 3 дахь удаага явахдаа Салуугийн онгороос гэрээсээ явсан гэдэг. Тэгээд тэр тагнуулын өрөг үүсгэж яваа учраас ямар нэгэн байдлаар зүгээр одоо энгийн байдлаар морь унаад ингээд зүгээр л одоо явж байгаа хүмүүстээр яваад тэгээд ийшээ хил нэвтрээд ийшээ баруун хятад руу нэлээд гүн явсан юм шиг байгаа. 100 яваад халуунд их ядарч туйлдж ирээд одоо энэ Яргайтын ус гэж одоо энэ сайхан ус энэ доошогоо ингээд ширэгчсэн. Зөвхөн ихэн дээрээ ийм болгоно унтарч исэн. Тэгээ энд ирж морьоо услаад өөрөө ус уугаад тэгээ яг энэ хадан толгой дээр ирээд суухт нь манай хилчид буудчихсан гэж. Цаг үе тэр үед их хүнд байсан үе 1938 он шүү дээ. Тэгээд энэ баруун хилээс ч одоо тагнуулаар янз бүрийн одоо хил зөрчигчд их байсан учраас тэгээд хилийн харуулынхаа одоо бас нэг тийм хил зөрчигч байх гэж бодоод тэгэл ямар нэгэн баривчилгаа хийлгүүгээр өчиггүй тэгээ буудчихсан. Тийм төвхтэй. Сүүлд нь одоо энэ дээр булш маягтай юм нэг чулуу босгоод ирсэн байсан. Тэгээд тэр чулуун хөшөө их олон жил болсон. 10 онд одоо энэ Жамбаа гэж хүүхдүүдтэйгээ ирээд энэ тэр чулууг аваад оронд нь энэ хөшөөг босгоод ингээд орхисон. Ийм төвхтэй юм аа. Дэндүү жимхан